Ард түмний бол одоо бас энэ төр засгийн хаан шийдвэрийг хэрхэн хүлээж авч хэрэгжүүлж ийм нэгдэлтэй байсны үр дүн бол өнөөдрийн одоо нөхцөл байдал тэр дундаа хүн амын дунд халдвар гарахгүй байгаад бол нөлөөсөн чухал арга хэмжээ болсон гэж бодож байгаа. Штабт бол 21 яам агентлаг төрийн бус байгууллагын төлөөлөл багтсан гал орчим албаагч ажилтдаг. Анхудаа Монгол улсад ийм том штабыг байгуулж ажиллаж байгаа. Галан 2 цагийн хугацааны дотор Монгол улсын коронавирустэй тэмцэх стратеги, бэлэн байдлын төлөвлөгөө босруулаад, кодо төлөлтийн бичиг баримт, бэлэн байдлын хангалттай холбоотой зүйлүүд төлөлтийн бүгдээр хийгээд байна. Урьдчилан сэргийлэх чиглэлд онцгойлон анхаарсан. Ялангуяа нийгмийн эрүүл мэндийн чиглэлд Ард иргэддээ энэ шинэ коронавирусын талаарх мэдээллийг маш сайн өгсөн л дөө. Иргэд мань бол бүгд маск зүүдэг болсон, гараа ариутдаг болсон, гараа маш сайн угааж ирсэн. За үгүйдээ л одоо нөгөө дундаа айддаг хоолыг идэхгүй, за зай барих гээд ерөөсөө дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өгч байгаа тэр заавар зөвлөгөөг манай монголчууд бол үнэхээр одоо жоох магадгүй хэс түсч магадгүй а тэгтээ нэг хүн шиг ингэж дагаж биелүүлсэн. Гин одоо тогтмол тохиолдлог амьсг бол эрүүл мэндийн салбарт байдаг. Энэ нь болохоор жил болгон хувирж орж ирж байгаа томоогийн улирлын томоогийн вирус юм аа. 2009 оноос хойш бол харин 10 жилийн хугацаанд нэлээд чамгүй бэлтгэл хийсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тусламж дэмжлэг маш их орж ирсэн. Монгол улсын хилээр даваад ороод ирсэн мөчөөс эхлээд бид нар энэ халдвараас урьдчилан сэргийлэх хяналтын арга хэмжээг бол чанд барьж ажиллаж байгаа. Олон чиг үүрэг энэ дадлага сургуулийн явцад хэрэгжих ёстой байна. Коронавирус гэдэг маань зөвхөн одоо эрүүл мэндийн салбарын асуудал биш юм байна. Эрүүл мэндийн байгууллагч гэсэн биднэрт энэ чиглэлээр урьдчилсан бэлтгэл хангаж салбар хоорондоо бие биендээ мэдээлэл хэрхэн солилцох уу, нөөцийнхөө удирдлагыг хэрхэн зохион байгуулах уу, хүн хүчээ ямар төвшөнд, ямар чиглэлээр, ямар багаар ажиллуулах вэ гэдгээ урьдчилж бэлтэж хангаж чадсны үр дүн дээр бол бид нэр 2020 оны 9 сарын 15-ны байдлаар бол бид нэг ч дотооддоо халдвар гаргаагүй. Одоо онц ноцтой байдлын үед одоо бэлэн байдал хангаж эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанарыг одоо энэ хүртээмжийг сайжруулах ямар ч тохиолдолд бид бүхэн одоо техник тоног төхөөрөмжийн энэ салбарын тогтолцооны үед одоо бэлэн байх нь туйлын чухал байна.